Зөмгөлөгч Маасан зөгт шүүгч Идэр Отгон Баатар Болдоотар нарын хатуг хөлөрийн үед цуглаан зохион байгуулсан. Хийфтэн дэх бичлэг олон нийтийн сүлжээнд цацагдсан. За энэ хэрэгтэй холбогдуулан шүүгчдийн ёс бус үйл гаргасан асуудлаар шүүхийн сахилгын ороо өнөөдөр өглөөний 9 цагаас эхлэн хуралцсан. Энэ үеэр иргэдийн төлөөлөл шударга шүүхийг шаардаж ёс бус үйл гаргасан шүүгч нарыг эсэргүүцэн хурлыг нээлттэй явуулахыг шаардан жагслаа. Лифтэн дотор нэг оцгонсон нэг шүүгч байдаг шээ. Эндээ хариуцлага тооцоо. Дээрээс нь дансандаа 3-4 тэрбум доллартай шүүгч нартай хариуцлага тооцоо. Үндсэлгүй хөрөгдсөн шүүгч нартай хариуцлага тооцоо. Энэ шүүх засаглалд байгаа энэ одоо янз бүрийн бүтэхгүй улс төрчдийн нөлөөгөөр ажилдаг улс төрчдөд утсан хөөгтөө уусан ийм шүүгчдийг энэ шүүх засаглалаас зайлуулъя гэж. Бид нар одоо хэрэг наймаалцдаг. Тэ мэ? Хүмүүсийн хэргийг одоо хоорондоо ярьж байгаа шийддэг. А дээр нь одоо нөгөө шүүгчт нь ёс зүйгүй тий. Энэ Монголын ард түмний хамгийн шилдэг хамгийн одоо ёс зүйтэй тийм хүмүүс энэ шүүгэд байх ёстой шүү дээ. За энэ шүүгчтийн ёс зүйгүй үйлдэлийг эсэргүүцэж ягсч जैन. Өөр үзэл бодлоо илэрхийлээд. Шүүхэн сахилгын хорооны хурал 13 цаг дуусч хурлын шийдвэрийг танилцуулсан юм а. Тодорхойлбол шүүгч Идэр Отгонбаатар нарыг огцруулж шүүгч Болдбаатарын цалинг 30% бууруулахар шийдвэрлэжээ. Монгол улсын шүүхийн тухай хуулийн 112 дугаар зүйлийн 112-1, 112-ын 3 заасныг удирдлаг болгон тогтоох юм. 2012 оны шүүгчийн эрх зүйн байдлын тухай хуулийн 37 дугаар зүйлийн 37-1-ийн 3 зааснаар Сүхбаатар дүүргийн эрүүгийн эргийн анхан шатны шүүхийн шүүгч Хэдэр Булган аймагт Сундундын эрүүгийн эргийн анхан шатны шүүхийн шүүгч Дээ Отгонбаатар нарт шүүгчийн албан тушаалаас огцруулах сахилгын шийтгэл ногдуул суугаа. 2012 оны шүүгчийн эрх зүйн байдлын тухай хуулийн 37-1-2 зааснаар Сүхбаатар дүүргийн эрүүгийн эргийн анхан шатны шүүхийн шүүгч Зээ Болдбаатарт 6 сарын хугацаагаар 30% цалин бууруулах сахилгын шийтгэл ногдуул суугаа. Ёс бус үйлдэл гаргасан шүүгч нарын зөрчлийн хэрэг хэмжээг харгалзан шийтгэлийг ялгамжтайгаар ногдуулсан гэж шүүхийн сахилгын орооноос мэдээлсэн. Мөн магадлал гарсан гардан авснаас 14 хоногийн дотор сахилгын хэргийн оролцогч гомдол илтгэгч шүүх эсэргүүцэл гаргах эрхтэй юм байна.